Ардчилсан намын эрүүл мэндийн бодлогын зөвлөл дарга Ж амар санаа гэдэг хүнээс манай яамд энэ шаардлага ирүүлсэн байгаа. За энэ шаардлага дээр одоо хэд хэдэн асуудлыг дурдсан байна. За тухайлбал одоо энэ засгийн газрын мөрийн хөтөлбөртэй холбоотой энэ асуудлуудыг дурдсан байна. Тэгэхээр бид нар засгийн газрын мөрийн хөтөлбөрт иргэн бүрийг одоо жилд нэг удаа эрүүл мэндийн урьдчилан сэргийлэх үзлэгт хамруулнаа гэж заасан байгаа. За энэ урьдчилан сэргийлэх үзлэг маань одоо хийгдээд явж байгаа. За иргэдийг одоо насны ангиллаар 5 бүлэгт ингээд энэ үзлэгт хамруулад явж байгаа. Тухайлбал 18-аас 34, 35-аас 45, 46-аас 64, 65 наснаас дээш гэсэн энэ насны ангиллаар эрүүл мэндийн үзлэгт бид бүхэн бас хамруулад явж байна. За их хүүхдийн эрүүл мэндийг хамгаалах чиглэлээр их хүүхэд нөхөн өрчхөн эрүүл мэндийн үндэсний хөтөлбөр хэрэгжээд явж байгаа. За энэ үндэсний хөтөлбөрийн одоо хэрэгжилтийн үр дүнд ер нь эрүүл мэндийн салбарын бас ажилтан ажиллагчдын одоо нэр хүчээнгүй энэ хөдөлмөрийн үр дүнд их хүүхдийн эндэгдэл бол одоо жилээс жилд буурч байгаа. За тухайлбал няраа болон нялхсан эндэгдэл жил дараалан тогтвортой буурч байна. За 5 хүртэлх насны эндэгдлийг авч үзэхэд яг тогтвортой буураагүй ийм үзүүлэлт гарч байгаа. Энэ нь бол одоо зөвхөн нэг талын шалтгаантай биш, олон талын нөхцөл байдлаас үүдэж байгаа. Энэ одоо нийгэм эдийн засгийн за мөн гадны шалтгаан осол гэмтэлтэй холбоотойгоор бас энэ 5 хүртэлх насны хүүхдийн эндэгдэл бас тогтвортой ингэж буурахгүй дүн гарч байгаа. Энэ одоо маш бага хувиар ингэ буурч байгаа. За мөн одоо аслагдсан орон нутагт явуулын эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзүүлэх тал дээр нэлээдгүй арга хэмжээ авч байгаа. За энэ одоо бүх нийтийн хамрагдалт эрүүл мэндийн хамрагдалт гэсэн энэ урьяндаар одоо орон нутагт мобайл технологи нэвтэрж байгаа. За энэ мобайл технологи нэвтэрснээр одоо сумын болон өрхийн эрүүл мэндийн төвийн эмч маань нэг айлд очиод одоо тухайн айлд оршин сууж байгаа тухайн хотхонд амьдарч байгаа бүх иргэдэд эрүүл мэндийн тусламж үйлчилгээг одоо онцлогоо эмчилгээг үзүүлээд явах бүрэн боломж нэгдэж байгаа гэдгийг онцлон хэлье. За мөн бас хөдөө наслагдсан орон нутагт бас туулах чадвар сайтай ийм тээврийн хэрэгслэр явуулын амбулатороор хангах энэ асуудал мөн Польш улсын одоо нөхцөл зээлийн хүрээнд энэ асуудлаас шийдэгдэхээр ингээд явж байгаа юм аа. За төрөөс эрүүл мэндийн талаар баримтлах бодлогын хувьд болон одоо энэ иргэдэд эмийн зохистой хэрэглээг төлөвшүүлэх эргэцэн орчинг одоо бүрдүүлэх чиглэлээр бас эмийн тухай хуулийг эмнэлгийн хэрэгслийн тухай хуулийг одоо шинжилэн найруулгыг улсын их хурлын даргад өргөн барьсан байгаа. За энэ хуулийн одоо шинжилсэн хууль маань одоо батлагдсанаар одоо бид нар энэ эмийн чиглэлээр иргэдийн энэ эмийн зохистой хэрэглээг хангуулах тал дээр бас энэ эргэцэн орчин бүрдэж ирэх юм а гэдгийг би бас онцлон хэлмээр байна. За эрүүл мэндийн салбарын цахим тогтолцоог одоо бүрдүүлэх чиглэлээр бас нэлээдгүй ажлыг хийж гүйцэтгэж байгаа. Тухайлбал эрүүл мэндийн одоо энэ үйлчилгээ авах хүмүүст түргэн шуурхай үйлчлэх, иргэдийн хэрэгдлийг багасгах үүднээс цахим тогтолцоог одоо энэ хөгжүүлэх чиглэлээр цахим эрүүл мэнд төслийг хэрэгжүүлж байгаа. Ингэснээр өнөөдөр улсын 48 эмнэлэг мэдээлэл технологийн тоног төхөөрөмжинд нь одоо бүрэн шинжилэлт хийгдсэн байгаа. E-health одоо цахим програм хангамжийг нэвтрүүлсэн. Ингэснээр одоо иргэд маань эмнэлэгт үзүүлэхдээ одоо цаг товлолтыг эрүүл мэндийн байгууллагаас олгож эхэлсэн байгаа. За энэ цаг товлолтыг иргэд маань заавал очиж одоо биеэрээ очиж авах биш, утсаар, цахимаар авах энэ боломжууд бол нэгдсэн байгаа. Ер нь хөдөө орон нутагт ч гэсэн одоо явж байхад нэгдсэн эмнэлэг дээр сумдаас цахимаар утсаар энэ цахим товлолт үзүүлэлтийг бол одоо авах энэ нөхцөл боломж бол бүр нэгдсэн байгаа гэдгийг би бас хэлмээр байна. За мөн одоо энэ иргэдэд одоо тусламж үйлчилгээний чанарыг сайжруулах чиглэлээр одоо цахим жор бичлэлт бол нэвтэрсэн байгаа. Тэгээд ингээд даатгалаар одоо цахим жороор энэ эм авах үйлчилгээ маань бас маш их дэвшилт гарсан гэдгийг би бол одоо онцлон хэлмээр байна. За дараагийн нэг дурдсан асуудал гэх юм бол энэ олон улсын жишгт нийцсэн онцлогоо эмчилгээний төв байгуулах. За эрүүл мэндийн салбарт дэвшилтэт технологи нэвтрүүлэх замаар гадаадад гарах мөнгө урсгалыг буруулнаа гэсэн бас ийм асуудлыг тавьсан байгаа. Тэгэхээр та бүхэн мэдж байгаа одоо улсын 2 дугаар төв эмнэлгийн дэргэд одоо үндэсний онцлогоо эмчилгээний төв
баригдсан байгаа, баригдаж байгаа. За энэ маань одоо бас ашиглалтанд ороход бэлэн болсон байгаа. Энэ дээр манай оюун дарга хэрэг тодруулах шаардлагатай бол илүү тодруулгыг хэлэн. За мөн эрүүл мэндийн салбарт одоо дэвшилт технологи бол нэлээдгүй нэвтэрч байгаа. За эрүүл мэндийн сайдын туршаалаар одоо Монголд дэмжлэгдэх боломжгүй гэсэн 39 өвчний жагсаалт байсан. Өнөөдөр энэ жагсаалт маань 26 болсон байгаа. Тэгэхээр бид нар одоо эрүүл мэндийн салбарт энэ дэвшилт технологиг хэрэгэлсэн байгаа. За эмч эмнэлгийн ажиллагчдыг гадаад одоо өндөр хөгжилтэй улс оронд сургаж одоо энэ болгосон хүний нөөцөө бэлтсэний үр дүнд одоо бид нар бас энэ Монгол улстай эмчлэгдэх боломжгүй энэ өвчнүүдээ бас эх орондоо эмчилж байгаа. Ингэснээр бол одоо иргэдийн маань гадаадд гарах урсгал одоо энэ тодорхой хэмжээгээр багасж байгаа. За мөн эргэтэн шилжүүлэх мэс заслын одоо үнийг мөн зардлыг мөн улсаас дааж байгаа. Тэгэхээр бид бүхэн одоо бөөр шилжүүлэн суулгах, хэлэг шилжүүлэн суулгах, ясны чүмэг шилжүүлэн суулгах энэ мэс заслуудыг бол энэ эмчилгээнүүдийг эх орондоо хийгээд явж байгаа гэдгийг би бас онцлон дурдмаар байна. За бас нэг дурдсан асуудал бол энэ халдварт сүрьегийн тархалттай холбоотой ийм асуудал байгаа. За энийг манай инхцээ дарга энэ дээр тодруулга хийгээд явчих те хариулт хийгээд. За би одоо эрүүл мэндийн яамны нийгмийн эрүүл мэндийн газрын дарга. Тэгэхээр 2018-аас 2019 онд ер нь бол энэ нийгмийн эрүүл мэндийн тусан үйлчилгээ нь шин шатанд гарсан гэж бид үзэж байгаа. Одоо эрүүл мэндийн боловсрол олгох сургуулийн боловсрол олгох одоо ажил одоо бүр мөсөн зогссон байсан. Үүнийг одоо 2018 оноос одоо ерөнхий боловсролын сургуульд одоо хичээлийн жилээс эхлээд одоо энэ сургалтуудыг оруулж байгаа. За мөн одоо та бүхэн мэдж байгаах одоо телевиз мөн болон сошиалаар одоо энэ эрүүл мэндийн боловсрол олгох чиглэлээр нэлээдгүй олон мэдээллийг та бүхэнд хүргэж байгаа. За мөн одоо 2018 оноос эхлэн анх удаа орон даяар 18-аас дээш насны иргэдийн одоо урьдчилан сэргийлэх эрт илрүүлэг үзлэгт хамруулсан байгаа. За нийт 86 мянган хүнийг одоогийн байдлаар хамруулчаад байна. За үүнээс өөрчлөлттэй, өвчлийн шин чанартай 207 тохиолдол бүртгэгдээд байгаа. За мөн одоо бид та бүхэнд хэлэхэд одоо дархлаажуулалтын асуудал байгаа. За Улаанбурхан өвчнийг дэгдэл байдлаар өнөөдөр Монгол улсад гараагүй байгаа. Тэгэхээр бүртгэдэг байгаа. Тэгэхээр өнөөдөр бид нар урьдчилан сэргийлэх арга хэмжээ сайн авсны үр дүнд дархлаажуулалт маш сайн хийж одоо 10-аас 18 насны хүүхдүүдэд дархлаажуулалтад хамруулж одоо энэ ажлыг бас хийж байгааг бас заавал мэдээлэх шаардлагатай гэж бодож байна. За сүрьегийн асуудлыг яриа. За сүрье өвчнөр хэн ч өвдөж болно. Сүрье бол эдгэрдэг өвчин. Хүүхдийн эрүүл мэндийн асуудлаар одоо бити улс төржүүлээч гэдгийг би бас энд хэлмээр байна. Энэ ялгуурлан гадуурхалтыг маш их одоо дэврэж байна. Үр хүүхдүүдийнхаа ирээдүйг бас бодох хэрэгтэй байна. Энэ бол өвчин болохоос улс төрд хийх сэдэв биш ээ. Тэгэхээр энэ улс төржөт ангид байж эцэг эхчүүд эрүүл мэндийн байгууллагантай хамтарч эмч мэрэгчлүүдтэйгээ хамтран ажиллахыг одоо та бүхнээс хүсэж байна. Энийг одоо бас энэ хурлаар дамжуулж та бүхэн одоо ард түмэнд хүргээсэй гэж бодож байна. За Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын улс орнуудад өгсөн зөвлөмж халдварт өвчнөөс сэргийлэх хянах үндэсний хөтөлбөр. За мөн манай улсын сүрьегийн мэрэгжлийн салбар зөвлөл одоо дүгнэлтээ гаргаад энэ жил ерөнхий боловсролын сургуулиудад одоо сүрьегийн илрүүлэг үзлэг зохион байгуулах ийм ажлуудыг хийсэн. За энэ бол ерөөсөө нийгмийн эрүүл мэндийн урьдчилан сэргийлэх арга хэмжээ. Ер нь бол сүрьегийн өвчлөл одоо зөвхөн гараад байгаа биш. Эрүүл мэндийн дэд сайд байсан амар санаа сайдын үед ч гэсэн бас гарч ил байсан энэ өвчлөлүүд. Тэгэхээр бид одоо нийгмийн эрүүл мэндийн арга хэмжээг аваад ажиллаа хийгээ явж байна. За хаан улс дүүргийн 15 дугаар сургуульд гарсан сүрьегийн өвчлөл урьдчилан сэргийлэх эмчилгээг нийслэлийн эрүүл мэндийн газар хаан улс дүүргийн эрүүл мэндийн төв хариуцсан ажиллаж байна. За Төв аймагт гарсан өвчлийн асуудлыг Төв аймгийн эрүүл мэндийн газар хурдан шуурхай арга хэмжээ авч мэрэгжлийн багтай хамтран одоо өнөөдөр бүх хүүхэд эмчилгээндээ хамрагдаад эцэг эхчүүд одоо сум сургуулийн удирдлагууд эрүүл мэндийн байгууллагатайгаа маш сайн хамтран ажиллаж энэ өвчнөөс өрсөлдөөн сэргийлэх үйл ажиллагаагаа хийж байна. За мөн Баян зүрх дүүргийн 97 дугаар сургууль дээр бид илрүүлэг үзлэг зохион байгуулсан. За эмчилгээнд хамрагдах багш хүүхэд нэг ч гараагүй. Өөрөөр хэлбэл нэг ч хүн эмчлүүлэх шаардлагагүй байгаа. За цаашид бид одоо сургуулийн үзлэгийг төлөвлөгөөтэй зохион байгуулна. Илрүүлгийн ажлыг эрчимжүүлнэ. Сүрье өвчнөө одоо эрт илрүүлж, онцлж эмчлэх болно гэдгийг одоо та бүхэнд хэлэх гэсэн юм аа. За баярлалаа. Өнөөдөр энэ эрүүл мэндийн яамны гадаа 20-од хүн оролцсон юм жигсаал болсон байгаа.
За энэ жагсаал нь одоо хэдий холбогдох хууль тогтоомжийн дагуу болж байгаа гэсэн хэдий боловч бас энэ Монгол хүний эрүүл мэндийн төлөө цаг наргүй нүр ихээр хөдөлмөрлөж байгаа одоо эмнэлгийн ажиллагчдынхаа энэ нүр их хөдөлмөрийг бас одоо үгүйсгэж ингэж дайрсан жагсаал боллоо гэж үзэж байна. За амар санаа эрүүл мэндийн дэд сайд амар санаа маань одоо бас энэ салбартаа ажиллаж байсан хүн учраас уул энийг бас ойлгох ёстой л гэж бодож байна л да. За сая манай инхтээ дарга хэллээ, энэ хүн тухайн үед ажиллаж байсан, тухайн үед сүрийн өвчин байсан уу байсан. Энэ одоо асуудлууд байсан уу байсан. Хэрвээ одоо тухайн үед нь эрчимтэй арга хэмжээ авсан бол одоо өнөөдрийн энэ байдал яах вүлээ? Тухайн үед одоо мэрэгжлийн хүмүүс нь сүрийн чиглэлийн эмчнэр зөвлөгөөн зохион байгуулад энийг одоо тухайн үеийн эрүүл мэндийн дэд сайд амарснаад бас хандаж танилцуулж байсан юм байна лээ. Энэ үед одоо анхаарлаа хандуулах боломжтой байжээ гэж үзэж байгаа. Харин ч тэгээ бид бүхний хувьд одоо энэ өнгөрсөн оноос урьдчилан сэргийлэх үйлчлэгийг орон даяар зохион байгуулсны үр дүнд одоо бас энэ төбөр сүрийн өвчнийг эрт илрүүлэх, за эмчилгээнд хамруулах энэ гол арга хэмжээг аваад явж байна. Ер нь Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зөвлөмж ч гэсэн тусгасан байгаа. Хамгийн сүрийн өвчнөөс сэргийлэх хамгийн гол эхний арга хэмжээ бол энэ сүрийн өвчнөр өвдсөн өвчтөе хүнийг илрүүлэх. За тэгээд энэ хүний бол эмчилгээнд хамруулах. За мөн энэ өвчтөе хүний одоо хавтал контактуудыг илрүүлж шинжилгээнд хамруулах ийм гол арга хэмжээнүүдийг авахар энэ зөвлөмжөнд тодорхой заасан байгаа. Тэгэхээр бид нар одоо бас энэ Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зөвлөмжийн дагуу үйл ажиллагаагаа хийгээд урьдчилан сэргийлэх үйлчилгээ хийж байна. За эрт илрүүлэлт бол одоо эрчимтэй хийж байна гэдгийг бас онцлон дурдъя. Одоо энэ шаардлага дээр ингээд нэрээ бичсэн байгаа шүү дээ. Ардчилсан намын эрүүл мэндийн бодлогын зөвлөл дарга амар санаа. Тэгэхээр бол одоо энийг ус төржүүлж байна л гэж ойлгож байна. Яг энэ шаардлаган дээрээ өөртөө ингээд бичсэн байгаа учраас. Тэгэхээр одоо бид нэр одоо ингэж улс төржүүлэхээс өмнө иргэдийнхаа эрүүл мэндийн төлөө одоо хамтарч одоо энэ эрүүл мэндийн төлөө ажиллах ёстой. Эрүүл мэндийн яам одоо бодлогын хүрээнд эрүүл мэндийн энэ байдал эрүүл мэндийн байдалд болоод үнэлгээ дүгнэлт хийж ажилладаг. Тэр ч утгаараа өнөөдөр халдварт өвчин түүн доторын сүрийн илрүүлгийг нэмэгдүүлэх, тэр иргэдийн дунд байгаа аливаа халдвар тархалтыг одоо илрүүлэх чиглэлээр идэвхтэй урьдчилан сэргийлэх үйлчлэг илрүүлэлтийг хийж явж байна. Үүнийхээ тулд бид нэр зүгээр гинт өнөөдөр гараад нэг яваад байгаа ажил биш. Үүний тулд маш бэлтгэлтэйгээр хандсан. Улс орон даяараа бид нар Дэлхийн эрүүл мэндийн байгууллага Global Sun-тай хамтарч Gene Expert гэдэг одоо сүрийн эмгэгийг 2 цаг дотор молекул биологийн аргаар оншилдог энэ аппаратыг бол хангаж өгсөн байгаа. Одоо улсын хэмжээнд одоо 19 аймагт энэ аппарат бол очсон байж байна. За мөн одоо явуулын дижитал рентген аппаратаар хангаж өгсөн байгаа. Энэ аппаратаар ингэж хангаж өгнө гэдэг нь хүн амьдарч байгаа орчин нөхцөлдөө аслагдсан болон аслагдаагүй одоо төв орон сууц хаач амьдарч байгаа бай. Энэ аппаратанд бид нар авч очиод үзэг шинжилгээ хийх болцоог гаргаж өгсөн. Тэгэхээр эндээс нэг ойлголтыг л одоо маш сайн иргэдэг аваасаа гэж хүсэж байна. Юу гэхлээр амьсгалын замаар дамждаг халдварт өвчин учраас энэ хааж тохиолдох бүрэн болцоотой. Харин бид өөрсдийгөө хамгаалж эрт илрүүлэх үйлчлэгэнд хамрагдаж энэ урьдчилан сэргийлэх шаардлагатай бол эмчилгээнд орох асуудлыг хийж явах нь зүйтэй юм аа. Тэгэхээр эрүүл мэндийн яам одоо энийг бол бодлогын түвшинд хийж энэ үйл ажиллагааг явуулж байгаа. Тэгэхээр хийж байгаа үйл ажиллагааг одоо буруутгаад авах юм бол хийхгүй байвал ямар үр дүн гарах вэ гэдгийг одоо хийгээгүй явж ирсэн хүмүүс ч гэсэн бас мэдж байгаа баха гэж би бодож байна. Тийм учраас хийж байгаа хүмүүс рүү ажлааг зөв хийж байгаа, зөв явуулж байгаа эмч мэрэгжилтэн энд өнөөдөр бид нар анхан шатны эрүүл мэндийн байгууллагаас эхлүүлээд төрийн захиргааны төв байгууллага хүртэл ажиллаж байгаа бүх хүмүүсийн хөдөлмөрийг оруулж хэлж байна. Энэ хүмүүсийн энэ хөдөлмөрийг үгүйсгэж ард иргэдэд буруу зөв ойлголт өгөхгүй байхыг би одоо энэ шаардлага тавьж байгаа хүмүүс ч гэсэн бас анхааруулж хэлхийг хүсэж байна. Амар санаагийн эрүүл мэндийн яамд ирүүлсэн шаардлагат ер нь бол энэ одоогийн ажиллаж байгаа эрүүл мэндийн яам энэ засгийн газар үйл ажиллагаагаа хэрэгжүүлэхгүй байна. Нийт үйл ажиллагаанаас ер нь 4% ажил 70% хэрэгжилтэд явж байна гэсэн юм ташаа мэдээллээр одоо шаардлага хөрвүүлж байгаа. Эрүүл мэндийн яам бол дотроо хяналт шинжилгээ үнэлгээ дотоод аудитын газартай жил болгон хагас жил тутам жилийн эцэст бол үнэлгээ хийдэг. Энэ жил 18 оны байдлаар энэ одоо засгийн газрын мөрийн хөтөлбөрийн хэрэгжилт маань эрүүл мэндийн салбарт 82% хэрэгжилтэд байна гэдгийг бол бид үнэлсэн байгаа.
За энэ дотор бол бид бол маш олон үйл ажиллагааг бол амжилттай хэрэгжүүлж байна. Тухайлх юм бол би энэ урьдчилан сэргийлэх үүслэг элэг бүтэн Монгол үндэсний хөтөлбөрийн хэрэгжилтийг дурдмаар байна. Энэ засгийн газрын мөрийн хөтөлбөрт туссан элэг бүтэн Монгол хөтөлбөр маань элэгний Б вирус, С вирусын халдварыг эрүүл мэндийн даатгалын санхүүжилтээр иргэдтэй бол үн төлбөргүй гэж мэдрэгдэж байгаа боловч эрүүл мэндийн даатгалын санхүүжилтээр хүн амынхаа 56.4%-ийг өнөөдрийн байдлаар хамруулсан хэн элэгний Б вирусын халдвартай, хэн элэгний С вирусын халдвартай эмийг бол эрүүл мэндийн даатгалаас хайрцаг дотоодд нь бол 210 мянган төгрөгөөр хөнгөлж авч байгаа. Тэгэхээр зарим одоо нөгөө бидний ярьдаг харвууны эм бол 200 мянган төгрөгөөр л хүн карманаас гаргаад эмчилгээндээ хэрэгжилж байна. А бусад одоо хямдхан одоо эм маань бол иргэн бол баг үн төлбөргүйгээр эрүүл мэндийн даатгалын санхүүжүүлээд ууж байна. А Б вирусын одоо эмийг бол 60% хөнгөлөлтөөр өгж байна. За эрүүл мэндийн яам энэ жил эрүүл мэндийн даатгалын зөвлөлтөйгөө хамтран шийдвэр гаргаад элэгний Д вирусын халдварыг илрүүлэх, баталгаажуулах шинжилгээг эрүүл мэндийн даатгалын санхүүжилтээр мөн 100% одоо санхүүжилтийг эрүүл мэндийн даатгалын сангаасаа гаргаад иргэд маань бол үн төлбөргүйгээр шинжилгээнд хамрагдах эмийнх нь одоо дэлхийн нийтэд шинээр гарч байгаа эмийг бас одоо эх орондоо нэвтрүүлэх энэ үйл ажиллагааг давч хэрэгжүүлж байна. За урьдчилан сэргийлэх элэгний болоод уушигны, ходоодны хорт хавдрыг эрт илрүүлэх урьдчилан сэргийлэх үйлчилгээний одоо үйл ажиллагаа амжилттай хэрэгжиж байна. Ер нь бол ингээд үндэсний хөтөлбөрүүд хэрэгжүүлээд урьдчилан сэргийлэхийн урд нь ер нь хэрэгжүүлж байгаагүй арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлэхээр хүн амын дунд байсан хавдар болоод бусад одоо архаг өвчнүүд бол илэрдэгэ. Энийг илэрхээр одоо л энэ эрүүл мэндийн яам болохоо ойлчлоо өвчлөл нэмэгдэж байна гэдэг ингээд байхгүй. Энэ бол илрүүлж сайжирсантай холбоотой. За хоёр дахь асуудал бол энэ би нэг асуудлыг дурдмаар байна. Эрүүл мэндийн салбар гэдэг бол энэ нийгмийн бүх ачаа нуруундаа үүрч гардаг хамгийн хүнд салбараа. Та бүгд мэдж байгаа, ард иргэд маань ч мэдж байгаа, улс төрч ч мэдж байгаа, сэтгүүлч ч мэдж байгаа. Энэ утааны асуудал, энэ нийгмийн ядуурлын асуудал, энэ хоол хүнсний аюулгүй байдлын асуудал, энэ улс орны одоо энэ ороо бусгай байдал эрүүл мэндийн салбартай холбоотой юу? Эрүүл мэндийн салбарын буруу юм уу? Үгүй. Энэ бүгдийг чинь одоо хүнд хэцүүг нь эрүүл мэндийн салбар үүрч эн чинь хүний амнаас эрүүл мэндийн асуудлаар илэрдэг энэ бүх одоо хор уршигч нь. За энэ бүгдийн улмаас стрессцэн, ядуурсан, өвчнөд нэрвэгдсэн, зовсон энэ ард түмний өвчин зовлон хин одоо ангааж байгаа, хин одоо нуруундаа үүрч байгаа. Эрүүл мэндийн салбар үүрч байна. Тэгэхээр энэ одоо улс төрчид маань битгий улс төржүүлээд бай эрүүл мэндийн салбарыг сэтгүүлчид маань ойлгох хэрэгтэй, ард иргэд маань ойлгох хэрэгтэй. Бид энэ ажиллаж байгаа 50 мянган ажилтан эмч совилогч нар маань өдөр шөнө өглөө оройгүй та бүгдийнхаа эрүүл мэндийн манаанд цалин багтаа өөрсдөө бас амьдралын хүнд нөхцөлд ингэж ажиллаж байна. Тэгэхээр энэ улс төрчид ингэж улс төржүүлэхэ болоо. Эрүүл мэндийн салбар руу дайрч давшилтгаа зогсооё. Бид хийдэг ажлаа хийж байна. Чадлынхаа ирээр ажиллаж байна. Цалин мөнгө маань ямар билээ? Энд ажиллаж байгаа эмч ажилчдын маань өөрсдийнх нь ахуй нөхцөл ямар билээ? Тэгээ энэ байдлыг бүх нийгмийн болж бүтэхгүй энэ бүх эрүүл мэндэд ард иргэдийнх нь эрүүл мэндэд учирсан хор уршигыг бид эмчилгээний төлөө, эрүүлжүүлэхийн төлөө, урьдчилан сэргийлэхийн төлөө зүтгэж байна. Тэгэхээр энэ өдрөөс эхлээд энэ улс төржүүлэлтгээ болио, эрүүл мэндийн салбараар оролддогоо болио л гэж уриалъя.